За, San Francisco Premium Outlet дээр хүрээд ирлээ. Шорт авсдаг чи. Ямар шорт? Сайн нэг авсан шорт. Тийм, Premium Outlet. Livermore гэдэг газар юм. Аа. Үгүй. Yeah. За, юу вэ? Гадаа Уул хатан. дараад хам. Тийм ч нөгөө нэг Walnut Creek-тэй. Тийм л үү? Аха. За, аав, юу авах гэж байна? За, би нэг Кол хаанаас нэг гой гутлаа авъя да. За. Вау. Би юу H&M-с Very specific. заах юу авах гэж байна? Юу ч авахгүй шүү Юу ч авахгүй юм. дээ. Аим сав. Dry fit. За, цацаагч юу авах гэж байна? Аав, зүг авъя. Зүгнээс нь юу авъя? Чи нэг. Окей, shut up, man. За, өөр outlet дээр ч Nike авах гэж байна. Ийм бага хүмүүс байна. Нам одоо камертай гээд бүгд гайхаж байгаа. Тэр ор. За, ойлголоо. Nike ялчих ажилт. Заах Nike-с нэг юм авсан баха. Hey, Nike sponsor him, man. Look him. Nike, Nike. I'm not going down. Монголоор ярьж. Аа, тий. Гүг би look him гэ Nike. За. За. Мэр хатаа матсан юм шүү. Энд чинь нөгөө нэг уулд аваад. Монголчууд цаасаагүй. Бид нар сая 5 Монголтой уулз уулзлаа. Бараг MNG summit. Тэдний юугаа ихтэй. Үгүй зүгээр уулзалт муулзалт гэж ярьжсэн. Come on, man. Very smart. Michael Kors. Яа, ном унш дууссан хүүхэд ингээ гэгэрч нөгөөтг нь болохоор За, ингэ тайлбарлаа очив. Тайлбарчлаа шүү. За. Энэ юу юм? Чи явж. Яа. Цэцэн мэрцтэй. Наа чи ердөөс явахгүй. Эртээ явах явахгүй нь. Явахгүй. За за. Наа чи амар жижиг юм. За, явчихар малгай юм уу? Энэ орыг явчих. Хайр гоё. Зөв аруулаа үсэй. Та өөрөө бас юу вэ? Би зөв аруулаа. Үгүй, энэ нь энэ дээр гарчихсан. Наа шир да. Гоё л шүү. Яа, swag. Swag. Swag one. Swag one фамалам. Ой, ой, монголоор ярьж шүү. А, нэр шүү дээ. Рефлексээр зүгээр шууд англиар ярина. За, одоо ямар Хойлоо. Хөл дээр үзэгч нь үү? Үзэгчтэй. Comment down. Юу яаж? Comment. Comment X юу ээ таалаа. Танд баг эмч та. Бараг яаш та. Universal та. Оо, хурга үе. Хургу. Хурга. Төлөн дээр та. Хургу. Damn. Амар амар. Аа, I don't know, no. Гоё л шүү дээ. За за. Надад бол гоё л харагдчих. Аутфит нь бол гоё. Зүгээр тийм үү? Зүгээр үү? 108 доллар гинэ. Яа, ариун үнэтэй шүү. Янз янз. Тэгж хийсэн чинь хятадаар ярьж байгаа юм шиг. Янз янз. Надад бүх юм тань харж байна. Universal эмэгтэйчүүд S. S. Таар. I can rock it, man. Bro is За, манайхаа Америкт бас Miniso байд юм биш үү? Yeah. Энэ ямар funny бэ? Яа, амар ихтэй авсан. Slow mo байсан. Үн бүр ямар юм бэ? Надаас dead. Nicholas Jackson. Яг л энэ. За, дараагийн дэлгүүр юу вэ? Мэдгүй дээ. Аа, Томи юм шүү. Chipotle. Юу вэ? Гэхдээ бүр ой, хүмүүс миний насыг өнөөдөр бас чи дүүн юм ах юм уу гэнэ нагаад. Би тийм хөгшин харагдаад байгаа юм бах та. Би ингээд нөгөө corner дээр намайг таныг хамгаалах гэдэг. Дүүгээ хамгаалах гэдэг. Би тийм хөгшин харагдаад байгаа юм. Тэгээд энэс юм шүү Тий. Тэгээ өөр бас дээ. Assignment. Та тэгээд Даалгавар уу? Йоо, you said I know your assignment гэсэн юм. Та you got an assignment to do гэд тэгээд санахгүй юм. Гэсэн юм. Йой. Тийм окей. Вэлига. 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 Тэгээ ойр хүмүүс нь бүр нас мас асуугаад 21 хүрэх чаа гэсэн чинь амар хүссэн харагдаад байх юм. Би л залуу харагдсан Чи нөгөө нэг заавал гэх юм бол. Инх хоёр ахын инх хоёр ахын нэг инх хоёр ахын хоёр найз нас тэгс чинь наваа надаас хэдтэн гээд 21-тэй тэгс чинь girlfriend байгаа юу гэсэн хэвгүй би тэгэхээр дажгүй дажгүй гэсэн хэвгүй гол байгаа юу гэж тэгс чинь хөл мөр ярьж байгаа байхгүй дажгүй дажгүй girlfriend girlfriend байхгүй байхгүй тэгс чинь дараа нь уун 21-т баахан girlfriend байх ёстой л гэх юм аа. Тэр настай явна уу тийм. Харин тийм. Юу гэсэн юм чи настай болоод юм чи. Үгүй 21 настай гээд 21 настай за. За ерөнхийдөө ойлгосон мэт дээ. Чиний хөвшин харагдсан бол тэр girlfriend бол юм уу? Зүгээр настай. Тэгээ өнөөдөр бас үүнд бол хитэн 20-тэй хөгшин сарагдаад. Монгол. За саяны story-г ер нь ойлгосон байл гэдэг хүмүүс. 21 хүрэгч шүү дээ би юу вэ? Би өөр 13 дөрөвтөд өөр 21-т болох юмсаа гэж мөрөөддөг шүү дээ. Мөрөөдөл мэлэх гээд байгаа юм шиг. Үгүй яг ч 21 за буруугаар ойлгоцсон байх. Хэ? О тийм. No way. Тэр хэлээд байгаа чинь. За энэ Cole Haan энэ дээр одоо бараг ороод гутлаа сонгоцсон байгаа. Оонох. Энэ FIFA-гийн дуу юм шүү дээ. Яг нэг төвөр ороод. Хааны. Abercrombie Fitch дараад ирлээ. Энэ миний хамгийн дуртай дэлгүүр. Шүлт мөс гойж байдаг шүү дээ. Нэг бодол гарчлаа. Аа. Шүлт гацсан. Чи ураа юм шүү. XXL гинэ. Бас тааруул тааруулда юусаа. Наа чи жоо тэгслийн өмсчүүд гоё. Наа Арай богинох юм уу? жоо тэгшхэн өмс. Уучлаа. Арай ирэн үү? Стих юм биш. Энэ ямар вэ? Энэ ямар вэ? За би тэд жоохон ядарч байна. Өглөө хөлөө мөдөг болсон. Хөл ядарч байна тий. Ядарч байна тий. Хөл бөмбөг тоглох гэж ядарч байна. За би тэд тэйжтэй зураад ийцэн. Өөгөө нагаад. За тэгээд яг ч вэ? Гурван тишээ салж яваад тэгээд H&M-ийн хувьд хамгийн үнэтэй гэсэн нэг clothing нэг хувцас авсан. Тэгээд За. тэрнийх нь хамгийн үнэтэй байх гал. За тэгээд тэр нь за 7 минутын дотор Тэгээд хожигдсан оройн явуулан даа. Хожигдсан хоёр. Тэгэх юм. За тэгээ тэгээ. За хоёр хожигдсан. За. За тараа явцгаа. За бай. Зөө байж юу 7 минутад ийм за үнэтэй юм юу ажиллах вэ? Үнэтэй үнэтэй. За одоогоор хамгийн үнэтэй 76 доллар ийм юм байна. За нэг 140 долларын юм болчлоо. 140 долларын юм болцсон байна. Энэ хоёр хайц ч үү? 140 130 84 84 9 84 99. 74 99. Одоогор би 140 долларын юм л утсан байна. Та бэлэн болоогүй юм. Аа нах. Би ер нь харсан байгаа. Аа. Тий юма барьж явахгүй юм уу? За болцсон уу? За би болцсон. Oh shit. Оо shit. За бүгдээрээ олчихлоо. За уунагийн юм юм цацаагчих юм байна. Түүний жакет. Минийх бас эмэгтэйний нэг урт. Өө энэ хоёр ч адилхан юм утсан шүү. За хин дөрөлдөж эхлэх юм. За нэр. За цацаагч. Lady. За энэ хэдэн доллар вэ? За гэс юм лээ. 139 юм. Таных хэдэн? Хаан. Хэд юм бэ? 135 л юм шиг байна. 132. Нэр юм. 42. Хэд юм? А хутлаа 129 19. 129. Минийх бас 139. Хоёр адилхан юм. Аха. Өө за final round хоёр явсан. За би дагаад явчих. Юу энэ Эннээс өөр. За ямар ч гэсэн өөр нь хожигдсан юм шүү дээ. Бид хоёр тэнцлээ. Энэ хаараас болчих. Сая энд явжсэн минийх. Ер нь бол дөнгөж орж ирээд ишин дэмч ингээд тэр нүг нэг байхгүй гэсэн. За ер нь ийм хичээ заа зүглөө. За тэг яах юм? За одоо бид хоёр тэнцчлээ. Тэгээд одоо хүүхдийн section-аас хамгийн үнэтэйг нь олох хэрэгтэй. 2 минутын дотор. 2 минутын дотор. За тэг одоо гэсэн. Зээлж ээж энэ дагаа юу. Хөөе хөөе хараач таг. 2 минут. Я мэдээ хэцүү бас дээ. 不要跑，不要跑，走走走，走了走了， 30 секунд өнгөрсөн байна. 喂，带你三下，走了走了。 Аа, итгэх үнэтэй юм байна. Наадах зарц. За 1 минут үлдсэн. Хайра 1 минут. Сандархаад. Наа чи яаж үнэтэй дээ? 5 доллар гэж байгаа. Аа оо тэнд явж шít. Бүр тэр цаана. 32 9. За 10 секунд. Арван секунд, 10 секунд. За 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 5 секунд. За 2 минут дуус. Дуусчлаа. Өө, өстэй хэцүү л хэцүү л. Хэцүү байна. Хүүхд бүр дараа явах ч юм. Нэр тоглоомчгүй. Тэгчихсэн тэгсэн. За. Бараг солиод ийнүгүй юу? Ханаас. За минийх ийм юм байна. Миний өстө гоё. Гоё. Эмэгтэй эмэгтэй юм. Эмэгтэй. Эмэгтэй энэ юу ч skirt юм юу ч. За скорт. За таних хэд вэ? 29 99. 发到妈咪。 32 99. За сүүлд болсон шүү дээ. Сүүлд болсон юм. Хамгийн аим нь угаасаа л маргааш зүгээр энийг тоглоогүй хоол идсэн бол таах гэсэн. Энийг тоглоогүй байсан ч бит хоёр даах байсан шүү дээ. Маргааш. Үгүй шүү дээ. Би бол хожигдсан даах гэсэн. Тийм Би ээ. хожлоо. Мундаг. Гэтэ easy easy. Аа 29 99 дээр явж байгаа сүүлд нь 32 99 гараад. Тийм үү? Тийм. Өө тийм үү? Тэг өөр нэг юм барьц явчихсан. За тэр энэ хоёр за бодолтгүй үз. За, дараагийн дэлгүүрт уулзцгаая. Өнөөдрийн vlog ийг дуусгачих юу? Adidas аа яа. Adidas-ын дараа дуусгах гинэ. Adidas дараа vlog оо дуусгах. За. Дэлгүүрт уулзцгаая. Өнөөдрийн vlog ийг дуусгачих юу? Adidas аа яа. Adidas-ын дараа дуусгах гинэ. Adidas дараа vlog оо дуусгах. За.